Сэтгэлээ яаж дүүргэх вэ? Чи бусдаас юу гуйдаг вэ? Намайг хайрлаач. Яг ингэж намайг хайрлаач гэж хэлдэггүй ч гэсэн бусдын хайр халамжийг, бусдаас бэлэг сэлт өгөхийг, бусад хүмүүс чамайг баярлуулахыг, бусад хүн чамайг магтахыг чи жоохон ч гэсэн хүсдэг бол, хүлээдэг бол чи сэтгэлээ дүүргэх гээл хүмүүсээс царай алдаад л гадна өөр хүмүүсээс хүсээд байна л гэсэн үг. Тэр бүх хайр халамжийг өөртөө өг. Тэр бэлэг сэлтийг surprise ыг өөртөө барь. Тэр магтаалыг өөртөө өг. Хэнээс ч биш, хэн ч чамд магтаал өгөх албагүй, хэн ч чамайг хайрлах албагүй, хэн ч чамд хүндлэл хайрыг өгөх албагүй. Тэр хүмүүс өөрөө өөртөө ч хайрыг өгч чадахгүй, мэдэхгүй байгаа хүмүүс яаж чамд өгөх юм бэ? Өөрийгөө эхлээд хайрла. Өөртөө бэлэг авч өг. Өөрийгөө хүндэл, өөрийгөө магт, өөрийнхөө хийсэн юмыг тэмдэглэ. Өөртөө surprise барь. Өөрөө өөрийгөө хүндэл, хайрл, өршөөх, өөрөө өөрийнхөө алдааг уучил, өөрөө өөртөө энэрэнгүй, өөрөө өөрийгөө энхрийл.